2 минут 40 секунд. Энэ бол кино урлагийн төвөнд хөвсөлөөсөн тулаан хэсгүүдийн нэг. Үйл явдлын өрнөлөн дараах байдалтай ба нарийнхан коридор. Гол дүр болох уут эсүү 18 хүний эсрэг. 18 туслах жүжигчин 3 сарын бэлтгэл 2 өдрийн зураг авалт 1 хүн 1 алах. Бас энэ 2 минут 40 секунд нь нэг л тасралтгүй зураг авалт юм. Пак Чаног бол өмнө Солонгосын төдийгүй кино урлагт дэлхийн сууд найруулагчдын нэг. 2003 оны Oldboy энэхүү сэдвээр анх төлөвлөхдөө энгийн уламжлалт байдлаар бүх зураг планыг нэг бүрчлэн төлөвлөж storyboard-оо гаргасан. Ийхүү хит хэдийн хэсэгт хувааж мастер шотуудаар тулааныг бүрдүүлээд дараа нь ойртуулж авах кадруудаар хүч нэмэх байсан юм. Гэвч зураг авалтын талбай дээр нэг зүйл тэр бүхнийг өөрчилсөн. Уут хэсүүгийн дөрөв бүтээсэн чоймын шиг жүжигчин зураг авалтын үеэр тийм ч олон удаа давтаж чадхааргүй хэмжээнд их цуцаж ядарсан байлаа. Пак үүнээс л энэ түүний хүсжгүй дүр зураг гэдгийг ойлгон тухайн хэсгийг олон жижиг эвлүүлгээр биш киноны ачааллыг хөнгөлөхийн оронд эсрэгээр нь улам хөндрүүлэх түүхий туйлдсан ядарсан мэдрэмжээр дүүрэн нэг тасралтгүй урт зураг болгон авах шийдвэр гаргасан байдаг. 좋은데. 완신 왕카트로 가는 것 같아요. 그렇게만 할 수 있으면요. 다른 디테일들은 하나도 안 쓸 거거든요. 끝까지 그냥 한 방에 그냥. 17 удаа авсны дараалтад эцсийн хөлбөрөө сонгосон. Төгс байсан уу гэвэл үгүй. Эцсийн хөлбөрт ч алдаа дутагдал бий. Гэхдээ энэ л мэд түүний эрэмгийн зөрмөг дөрмөнд үл хараалагдах шийдвэрүүд Пак найруулагч зөвхөн энэ цаг үеэр зогсоохгүй агуу найруулагчтай нэг болгосон юм. 이걸로 올게. 좋아요. Oldboy амжилт олон улсын зах зээл нэвтрэхээс гадна Солонгосын кино урлагийг тесрэмж шок төрүүлэн байдлаар дахин шинээр тодорхойлсон бүтээл байлаа. Түүний уран бүтээлчийн зоригтой шийдэл санаанууд агуу Бон Жун-уу, Ким Жи Юн зэрэг бусад найруулагчдад дэлхийд хүлээн зөвшөөрөгдөх үүд хаалгыг нээсэн гэхэд болно. Энэ удаагийн бичлэгээрээ 21-р зууны өмнө Солонгосын төдийгүй дэлхийн кино урлагийн түүхийг бичлсэн яваа хүндтэй найруулагчдын нэг Пак Чаногийн талаар өгүүлээ. Түүний нэг бүтээл битгий хэл нэг дүр цаашлаа нэг үзэгдэл бүрэн бүтэн бичлэг болох үз гүн утга агуулгыг дагуулж явдаг билээ. 이제 무슨 낙으로 살죠?